За, яваа. За, би энэ Корал клубын одоо энэ бүтээгдэхүүнийг одоо сар шахам хэрэглэж байна. За, энд бол Япон, Герман, Америкийн одоо энэ эрдэмтдийн ийм бүтээгдэхүүнүүд байдгийн байна. За, энийг уугаад одоо би бол одоо 70 нас гарч байгаа хүн. Тэгэхээр энэ өндөр настай болсон хүн энийг одоо уухад их үр дүнтэй тийм байна. Би одоо өөр баттай хэлмээр байна. Жишээлбэл, одоо тэр хүний шээсний замын одоо өвчлөлүүд бүгдэнд одоо эрүүш, жишээлбэл, төрөө чархаа юм уу. Тэгэл өөр одоо энэ сонсох эрхтэн сайжирч байна. За, нүдний хараа гээд тэгээд ер нь бол одоо хүний бие эрхтнүүдэд их сайн үйлчилгээ үзүүлж байна. Би бол одоо хүүтэнд даарч, хөрч, их янз бүрийн байдлаар энэ 70 насыг одоо наслахад янз бүрийн л одоо цаг агаар орчны элдэв уур амьсгалд одоо явсан байх. Тэгээд энээс болоод одоо хүний бие эрхтэн их мууддаг. Ер нь тэгээд насжилтын тэр одоо хөгшөрлийг их энэ одоо эмгэгүүдийг их ангааж, их үр дүн өгч. Жишээлбэл, одоо манай төрөл бүрийн эмүүд эрд хэлдээ хямдруулсан үнэтэй энэ тэр янз бүрийн, тэгээ тэрнийг ууж хэрэглэж ирснийг бодоход энийг бол зүгээр ганцхан сар ууж хэрэглэхэд л одоо надад үр дүнгээ өглөө. Ер нь миний насны хүмүүс, ялангуяа эрэгтэй хүмүүс, янз бүрийн л одоо насжилтаасаа болоод тэр дөрөв улчирхааны энэ тэр өчигдөр өөрөө одоо хүнд бий болдог ирдэг юм байна. За, энийг бол одоо энэ олон улсын одоо энэ Корал клуб гэдэг энэ компани үйлдвэрлэж бүтээж байгаа энэ ийм бэлтгэлүүд надад үр дүнгээ өглөө гэж хэлэхэд сэтгэл таатай байна. За, би бас 2-3 жилийн өмнө одоо цөсний хагалгаа хийлгэсэн. Өөрөөр хэлбэл, цөсийг бол дотроо хагараад хагарсан байсныг одоо ингэж хаалгаа хийлгэж авахулсан. Энээс бол эрүүл мэндийн хувьд бол бас нэлээд доройтсон юм байсан. За, тэгээд сахар гэдэг ийм одоо тэр чихрийн шижин гэж нэрлэдэг шүү дээ. Сахарын өвчин одоо энэ бол байсан, бас тодорхой хэмжээний үзүүлэлттэй гардаг байсан. Энэ бол тогтмолшоод ер нь бараг сахар байхгүй болж байна. За, тэгээд тэр цөсний одоо өвчлөлүүдийг, тэр нойр булчирхааны энэ өвчлөлүүдийг бол эмчилж ер нь их үр дүнтэй болсон гэдгийг давхар давхар хэлье. Ер нь миний үеийнхэн одоо энэ бэлтгэлийг авч хэрэглэж, эрүүл мэндээ бодож, бас хэдэн жил наслахаа бодож одоо энэ бүтээгдэхүүнийг авч хэрэглэх хэрэгтэй байна. Ингээд энэ Корал клубын хамт олон тус талархаснаа илэрхийлье. Би одоо энэс тодорхой хэмжээнд тэр заавар зөвлөмжийн дагуу одоо хэрэглэх болно гэдгийг хэлье.